Okay, hello guys. Geralt эргэн ирлээ. Тэгээд удаан хугацааны турш юу гэдээ алга болсон бэ гэвэл би сая зуны амралтаараа Австрали яваад, тэгээд Австралиас сая 9 сарын 1-нд ирсэн. Тэгээд хичээл ороод бараг 1 сар болчлоо. Яг бүхэл бүтэн 1 сар болчлоо. Өнөөдөр 10 сарын 2. Тэгээ би 9 сарын 24-нд би ингээд Temu гэдэг энэ application аас хувцас захиалсан байхгүй юу? Тэгээд яагаад ингээд эндээс захиалах болсон бэ гэвэл энэ айгүй хөгжилтэй заяа. Ингээл үнэгүй ингээд нөгөө найзуудаа уриал, ингээ үнэгүй хувцас авдаг гэж байгаа байхгүй юу? Тэрэнд тэгээд болоо би ингээд найзуудыгаа уриал идэг, уриал идэг. Тэгээд ингээл амар ингээд баг ингээд 100 мянган воны үнэтэй юмар ингээ хувцас авч болно гэдэг купон мупон гэдэг байгаа байхгүй юу? Тэгээд би ингээд 10 найзыгаа юу лээ биш ээ. Эхлээд ингээ баахан ингээ байгаад ингээд баг 99 мянган болцсон заяа. Тэгээд мянган ягаад баг нэг ингээд coin дутцсан. За, баг 10 coin мөн. Тэгээд ингээ янз бүрийн юм хийж байгаа, автчихж байгаа. Тэгээд нэг үлдсэн аахгүй юу. Тэгээд амар бүхэл бүхлээр хасагдчихсэн аа. Гинэт найзуудыгаа урих болсон чинь 0.1, 0.2 моёроор хасагдаад, тэгээ ураад идэг. Ерөөсө болдгоо. Тэгээ заа бол бол гэх нэг айтайхан юмнууд харагдаад ахаар нь тэгээ тэрийг оролдож байгаад ингээ бүтэхгүй болохоор нуурандаа ингээ захиалцсан амар их хувцас. Би амар шатсан. Тэгээ бараг заа ингээ холигдуулчлаа давхааны юм бодоо. Зөө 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 ингээ бодоо яжсэн чинь ашиггүй. Өнөөдөр миний захиалсан хувцснууд ирсэн. Аа! Эцэст нэг юм. Here we go again. Welcome, brothers. Тийм. Тэгээ би айгүй их юм захиалсан. Юу н амар их юм захиалсан. Гэтэ ингээ харах, яг ингээд харангууд бүр амар нэг иймэршүүл юм байгаа байхгүй юу? Би та нарт харуулах уу? Том ч юм уу? Гэтэ ингээд төсөөснөөс амар их юм захиалсан байхгүй. Тэгээ ийм юм, ийм юм, арай ийм юм гэж болохгүй л хальтаа тэгээ бас. Тэгээ юу ч гэсэн энэ юм одоо хэдүүлээ нэг unboxing хийж үзүүлье. Хувцас unboxing. Brothers unboxing. Тэгээд би ер нь ингээ өөртөө нэг юм нэг хувцснаар юм мөнгө өрдөггүй байхгүй юу? Тэгээд сүүлийн үед нэг жоох ухаарад идэж уух юмнасаа нэгт бити гороо. Хоёрт нүүрэндээ түрхэх, хэрэглэх өөрийнхөө хэрэгцээнд бити яасан гэж юу яа ямар байнга тэгэж авч байгаа ш. Ганц удаа cheating day гэт хувцас авсан. Тэгээс яг хуу энэ сараар зөндөө юм авлаа л да. Би Vans авсан. Дээрээс нь Converse авсан. Тэг айгүй хөөрхөн. Би Австрали яваад Converse будаа болгоцсон болохоор дахиад шинээр авсан. Хичнээн мөнгөгүй broke оюутан ч гэсэн, мөнгөгүй оюутан ч гэсэн зээл тавиад болдог л юм байна манайхаа. За, тэр чи яг. За, unboxing хийцгээе. Хувцас ураа ичхүүд нөгөө бага юм чинь. А баахан нэр өөр захиалсан юм шүү дээ. За, юу ч гэсэн аныг цамц байна. Бас хөөхөн материал нь хэр юм бол мэдэхгүй л юм. Миний төсөөсөн шиг л байгаасаа гэж нэ. Тэгээ онлайнаар юм захиалах амар сони юм билээ. Яг ингээд хэмжээг нь мэдэхгүй болохоор баг одоо багцнаас томцсон дээр илгүү дээ, тий. За, айл болох та нарт эвтэйхэн харагдуулах гэж хичээж байгаа шүү. За. Ингээд амар, ингээд амар юу харагдаад байна. Okay. За, одоо энийг болж байгаа сте. За, энэ болохоор нэг ийм шүүм байна. Хөөхөн өмсөж харуулах уу? Нэр миний үсэнд уучлаарай, манайхаа. Энэ дээрээ амар халуун байсан болохоор нь шинэ үсний заслалт туршиж үзээгээд ингээд үсээ тайруулсан чинь манай найзууд юу гэсэн гэж амар нэг баян айлын сулдаа нэг юм тэнхээ муутай банчиг харагдаж байна гэсэн. Баян айлын. Баян айлын банд нар сулдаа муутай юм уу хайш. I'm broke. Plus I'm not band. Anyway. За, юу ч гэсэн нэг юм юм шүү байна. Хүрх мөн. За, энэ бол яг хав би яг миний хэмжээнд байна. Тэгээ амар baggy юм дуртай болохоор амар бариу юм өмсчхөөр амар нэг юм сонин мэдрэмж байдаг шүү дээ. Гэтэ энэ айгуу гоё байна. За, эндээс 10-аас яг дундаж 10-аас 6 өгнө. Босны ямар хаа мэдэхгүй. Үлдсэн мөнгөндөө би бүр дуустал мөнгө шавхаж авсан. Юу ч гэсэн нэг юм оймснууд авсан юм байна бас. Яг бай. Оймс бол яг байдаг л. Ажил мажил дээр өмсөхгүй л. За, энэ юу юм бол тоо? А, энэ футболка байна. Оо, бас хөөрхөн. Зураг нь хөөрхөн байгаас. Одоо миний сая өмсөж исэн шигтэй төстэй. Материал нь энэний, гэтээ энэний материал нь айгүй хөөрхөн. Ийм зөө. Энэ материал нь бас хөөрхөн юм байна. Нэг амар мууч материал биш. Гэтэ made in China. Дажгүй. Гэтэ энэ зураг нь болохоор ингэ жоохон муу зураг байдаг да, угаагаад ах тусам ингээд жоохон ингээд үрчигээд муухай болчдөг. Тиймэрхүү зураг байна. Тэгээд юм бараг ингэ цагаан сард хүмүүстэй өмс бэлэглэж байгаа юм шиг амар өмс захиалсан. Гэтэ энэний зураг нь гоё хөөрхөн заяа. Энэ 20 шиг байгаа. Аваач гэсэн зураг нь энд юм байна. Хөөрхөн бас. Stylish. Энэ хөөрхөн бас. Энэ уншин уу? Life is good. Life is good, everyone. Бороо өмсний бороо оруулах юм шүү. За, тоглосон тоглосон. Аюу ч гэсэн ингээд баахан оймс захиалсан байна. Би 2 3 футболк захиалсан санагдчихэв. А, энэ нэг жоохон бариу футболк байх хэвээр. Энэ багтчихж байгаа юм шүү дээ. Булчинд харагдаж байна уу? Нэг амар зөөх. Юу, бариу юм зөгтөхгүй байхгүй. Нэр саяныхтай нөгөө нэг үнэлгөө хөө мартчихэж. Саяных яах вэ? За, нэг 5, 10-аас 5. Энэ болохоор энэ жоохон мөрөөрөө бариад байна. Амай булчинлаг жоохон багтуулсан юм шиг байна. Давуу нь л энэгээр бол таарчлаа. Гэтэ ингээд мөр сугаараа жоохон бариад. Энэ 3-ыг өгнө. 10-аас 3. Материал нь бол яг хөөрхөн л юм байна. Айгуу цэвэрхэн. Нэг муу материал биш. Давуун юм шиг, нилон юм шиг. Мэдгүй, яг давуун юм шиг санагдаад байна шүү дээ. Энэ товчтой button материал нь бол яах вэ? Бас дайчгүй. Тэгээ жоохон хурдан гандах, гандаж магадгүй л гэдэг шүү. Энтэй ингээ хосуулаад өмсчүүл аяг хөөрх юм шүү. Одоо гой сайхан бол харагдах өнгөрсөн шүү дээ. Зүгээр дүүртэ тухтай цэвэрхэн л үзэлж ийл бүгд юм okay. Эрүүл okay. Хичээл номондоо гайгүй okay. And тэгэл болоо. Бусад хүмүүс юу гэж хэлэх нь хамаагүй. Whatever. Who cares? Тэмстэй. Тэчүү. Айгу хөөрх юм уу? Яа, энэ амар том харагд. А, нэр энэ дээр оноох юм штэ. Энэ яг уу 10-аас 6.5. Бараг 7. Гэтэ 6.5. За, одоо энэ өмдийн өмсч үзье. Хостуулах гад үзсэн. Тамирын өмд зузаан чим байна. Нэг сонин доторх материал нэг юм харагдаж байна уу? Гэтэ бас яах вэ? Загвар нь бол хөөрхөн л юм. Гэтэ бас болох юм шиг байна. Баг юм өмсдөг юм. За, одоо би өмсч үзүүлье. За, манайхаа. Ингэж харагдчих. Харагдчих юм уу? Жоо сонин ч юм шиг. Энэ за нэг яг гой төсөөсөн шиг сэтгэл хүрсэнгүй заяа. Энэ нь тэглэж юм хар байгаагүй байхгүй юу? Цагаан байсан юм. Саарлж байлуу. Тэгээ жоохон өнгө мөнгө нэг зохицохгүй байгаа байхгүй. Тэгэхээр энд нэг за 10-аас 3-ыг өглөө. Миний нөгөө тамирын өмд амар гоё заяа. Энийг юм өвлийн дотор өмч. Айгуу сайн. Та яах вэ? Төлөл билүү юу вэ, нэг юм байгаа. За, материал нь үнэн илгийн материал байна. Дээрээс нь энэ хос. Аим нилон материалтай юм байна. Яг хятад өмөр. Ямар нэг хоорондоо наалдаж маалтаад. Яг загвар нь бол ижихэн зэ, материал нь төсөөсөн шүү биш. Томдуулсан юм шиг байна. Baggy, baggy. Тэгэхэд заас яах вэ? Энэ баруун унтлагын хувцас юм шүү. Үгүй за баруун унтлагын хувцас болгочих юм байна. Үл даарна. Манай халаалтгүй. Одоо ингээ миний унтлагын хувцас. Ээж аавынхаа томцсон хувцсыг өмссөн юм шиг харагдаад ах юм. Эсвэл нэг эрэгтэй хүүхдийн томцсон ах махынхаа хувцсыг өмссөн юм шиг. Ингэхдээ бүр яг унтлагын хувцас юм дэрхүү. It is my унтлагын хувцас now. Тэ, ийм байна. Унтлагын хувцас байгаас тий. Унтлагын хувцас. Дахиад оймос байна. Гэтэ энэ нь юм урт оймос. Нэмэгхэн хальс шиг cute girl-ууд өмсдөг. Гэтэ би энийг гоё дизайнлаад cute boy өмсөж байгаа юм шиг болгож чадна гэж итгэдэг итгэлтэй байна. Дахиад оймсон. Тэг би нэр оймсоор бороо оруулахаар болж байгаа юм байна дүү. Ингэхдээ айгүй хөөрхөн. Харж байна уу? Cute. Тэгэхдээ энэ ингээд юу? Дэшээ юу? Угаагаал, угаагаал, угаагаал хаар ингээд аим хурдан ингээд элэгдээд юм уу ингээд цоорчдөг байхгүй юу? Тэгэхээр би ингээд амар их амьс захиалсан байж магадгүй. Би тухайд юу бодож исэн мэдэхгүй. Би гонигтай байсан болохоор ингээд юм уу юм л захиалсан. As you can see. Бэё. Би нэг нэр оноо өглөө. 2 3 ч үлээ 2. Өмнөд 3 байсан. Тэгэхээр энэ 2. А энэ болохоор цамц байна. Энэ удаад айгу хар өнгийн баруун өнгийн юмнууд их захиалсан байна. Нэг болох бол Монгол явуулна. Таалагдахгүй юм байвал Монгол явуулдагтай бүр. Нэг томдуулаагүй. Ер нь яг л байна да. Оо. My jacket. Jacket нь өөрхөн төсөөлсөн шиг харагдаад байна шүү. Материал затрал нь. За хацаа хэдүүлээ. Тэгээ би надаа ингэ цаамаа хөдийн мүдэн айгуулх байгаа юм чинь гэж бодоод яа амар том аа. Гүч юм. Jacket маань нэ. А ер нь том байсан ч яг баг дууснаас томдуулсан дэр гэдэг шүү дээ. За материал нь бол хөөрхөн. Нэг муу ч биш. Нэг сайн ч. Дундаж in the mid. Анд. Агамага төгт юм уу яа. Бүр амар томыг захиалчихжээ. Үу. Яг өвөл мөвөл дотор нь юм өмсөд өмсч болох л юм. Эсвэл зүгээр намайг real банд шиг харагдаад байгаа юм болов уу? How's it? Энэ айгу хөөрхөн л юм байна. Оо, зураг мураг. Ингүүл ямар харагдаж байна манайхаа. Ингүүл ер нь зүгээр харагдчих шүү дээ. Ер нь яг банчиг харагдаж чадчихээн. Амар мөртөө харагдуулж байгаа сте бүр. Би дахиад юмнууд захиалсан тэр нь хамт ирээгүй байна. Дараагийн part 2-оороо үлдсэн захиалсан юмнуудаа оруулах байх заяа. Гэтэ би нэг шорт захиалсан байна. Одоо ингээ энэ дээр амар их өмд ирнэ. Бэлхүүс нь амар жижиг харагдчихэв. Одоо таарах юм болоо да. Амар бариу таарж байна. Тэг бөхсөөр бараг орсонгүй. Одоо би дахиад жоохон харгалах юм бол энэ орохооргүй шинжтэй. Жоохон яг л барайл таарч байна. Энэ жакет гэхдээ айгүй хөөрхөн. Гэтэ амар том байна. Тэгээ дээрэс нь амар халууцуулж байна. Энэ жакетыг тайлцгаая. Амар халуун байна. Материал нэг юм шүү. Нэг савх шиг юм шиг. За би жакетанд бол 9 оноо өглөө. Тэгээ жоохон томдуулчих. Тэгээ саяны хар цамцандаа болохоор 6 оноо өглөө. Энэ шортондоо болохоор шорт бол ингэж харагдчихэв. Надаа ерөөсө шорт байдгүй. Тэгээ нэг жоохон юм сул ийм урттай шорт авъя гэж бодоод нэг эмэгтэй хүн шиг харагдчихээн. Би энэ ийм нилон чим шиг материалтай нэг юм самц байна. Материал нэг юм. Оо, энэ бол амар таалагдчихээн. Харж байна уу? Гараа ангуул юм. Ард тал нэг юм. Бас хөөрхөн. Загвар нь бол аюу хөөрхөн. Миний төсөөлсөн шүү. Дээрээс нь гоё нэг юм мөртэй юм шиг харагдуулж чадчихээн. Энэ юм юм. Bold sport. Энтэй гүүж мөнгөл өвөл мөнгөл аим гоё их юм шиг байна. Тэ. Дэжүү. Жохо ядарчлаа. Нэг ингэ сууж байгаа байвал хөөрхөн юм шүү. Энэ амар халуун байна. Би за энд бол 8 оноо өгнө. За нэг юм малгайгүй hoodie. Одоо малгайгүй шиг. Энэ зүгээр цамцах тийм. Бас нэг жоохон муу материал байна. Муу гэх. Би нэг H&M орох гээд ингээ hoodie мүди хайгаад янгууд нэг H&M-ийн материал шиг. Нэг жоохон удчвал бөөсрөх. Яа, энэ харж гин үү? Материал нэг юм дотор талдаа юм. Дотор нь юм өмсвөл гоё юм өмсвөл чиний юм чинь будаа болоо бөөсрөн. Энэ бол энэ шорт нэр аим гоё харагдчихтэй. Шорт нэр айгүй хөөрхөн харагдчих. Өнгө царайны өнгө мөнгө нэмээд. Энд яг яг долоог үгүй. Гэтэ материал нь бол жоохон тийм загвар магвар миний өгсөн юу бол айгүй хөөрхөн зузаан дуу яг нэг hoodie өмссөн юм шиг харагдчих. Аа тал нь motivational гэж байгаа хаа. Юм өмссөн юм шиг харагдчих. 7 оноо. Боронгийн Converse авсан аахгүй юу? Бордоо шаргалдуу өнгийн Converse. Тэрнтэйгээ хостуулна гэж бодоод бас дахиад нэг юм цахилгаантай zipper hoodie авсан. Zipper hoodie, zipper hoodie. Айм хагас юм байна. Малгаан том kangaroo zipper hoodie. Цахилгаан нь бол хүний уранд айгүй гоё урамтай байна. Том улгаатай. Нэг юм шүү. Яг бас хөөрхөн ингээ нэг юм. Гэтэ хагас юм надад нэг доогуураа жахав ингээд амар ингээд өргөн өмд өмсчүүл бол хөөрхөн харагдах юм байна. Надад бол. Ням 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 энд 6.5. Төвлчийн юм. Бас харамгтай. Cute and chumpy. Cute and chumpy like me and you. Дани өмсчихсэй. Ингэж харагдчихээн. Гар нь урт болохоор айгүй гоё байдаг ш надад. Жохон ойрын хугацаанд жоохон гавамж өмсөхгүй бол жоохон хурдан муудахар материал байна. Ингээд өмсвөлийг бэнчиг харагдчихсан. Тэгээ за сая авсан юмнууд маань ингээд бүгдээрээ ер нь дуусч байна. Нэг гоё үнэтэй 2-3 юм авчий гэж бодсон л та ингээд баахан олон жижиг сажиг юм авч яхаар. Гэтэ яхав Тэмүүн намайг гулигдчихлаа. Ингээд урамшуул өгнө мөгнө тэргээд тэрнийг би өмхээд тэгээд өмхөгдчихлээ. Тэгээ яг муутхан муудаал гайгүй гайгүй юм байна. 50-50. Энэ бол хөөрхөн гайгүй юм шиг. Ингээд харуулаа хөөх чи харагдчихэв үү би? Үгүй л гэх бах та. Нэг банд бичлэг хийж. Одоо нас бой болсон. Харагдах өнцгөн. Тэгэхээр ер нь дараагийн бичлэг хүртлээр түр баяртай. Энэ хүртэл хамт байсан та нартай үнэхээр их баярлалаа. Grilled дараа иргэн уулзах байхаа та нартайгаа миний 20 эд үзэгдчих. Дараагийн бичлэгээрээ иргэн уулзцгаая. Түр баяртай. Bye bye.